өнөөдөр одоо Монгол улс дахь дантах эмнэгийн тусламж үйлчлэгийн өнөөгийн байдал цааш таарах хэмжээ гэсэн одоо сэдвийн дор бид хэлцүүлэг зохион байгуулж байна. За энэ хэлцүүлэгт маань бол одоо эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв, адиктологийн төв, за майндтах халагдсан эмчилгээний төв, за дүүргийн одоо сэтгэл наркологийн эмч нар, за шүтээсийн багш нар мөн бас одоо дондолтын нийгэмлэг зэрэг маш олон байгууллагууд оролцож байна. За энэгээр бол бид нар өнөөдрийн одоо дондолтын тусламж үйлчлэгийг хэрхэн яаж өргөжүүлэх вэ? Хүний нөөцийнхөө одоо дутагдлыг яаж нөхөх вэ? Санхүүжилтээ одоо яаж нэмэгдүүлэх вэ? За имийн одоо тусламж үйлчлэгэн дээр имийг одоо хөнгөлтэй имийг хэрхэн оруулах вэ? За дээрэс нь одоо хамтын ажиллагаа ялангуяа эрүүл мэндийн одоо байгууллагууд хөдөлмөр нэг хамгааллын одоо байгууллагууд яаж хэрхэн хамтрах вэ? За архины асуудалтай хүмүүсийг одоо хэрхэн нийгэмшүүлэх вэ? Яаж ажлын байраар хангах вэ? Яаж одоо тэдэн туслах вэ гэдэг ийм салбар хоорондын хамтын ажиллагааг одоо ярилцахаар зөвлөсөн байна. За өнөөдрийн хэрэгцүүлэг бол маш шаардлагатай. Яг нөгөө яг одоо хэрэгцээтэй гэж байгаагүй. Цаг үе нь баггүй. Өнөөдөр энэ онцлогийн үйлчлэгийн нь бол маш өндөр зэрэгт үрдсэн. Ер нь архинт томдох эмгэгийг бол адгийн зүгээр 10 жилийн хүүхэд баг насны хүүхэд ч гэсэн ер нь энэ асуудалтай байна гэдгийг бол маш сайн ойлгодог болсон. Тэгэхээр нийгмийн нөгөө архи гэдэг зүйлийг ойлгоод хүлээж аваад тэгэхээр хувь хүний зүгээс энэ зүйлээс гарах арга зам тий сэтэл зүйлэх одоо юу гэдгийг энэ зүйлээ шүмжлэлтэй талаас ойлгоход илүү төхөмт болж байна. Юу архи уснараа ер нь энэ сүүлийн 30 жилийн хугацаанд бол хүний амьдрал дээшилсэн үү гэдэг зүйл дээр бол дандаа уруутсан нь илүү байж үзсэн. Айгүй сайн мэдлэгтэй болчиход байна. Тэгэхээр энэ тал дээр тусламж үйлчлэгийг яаж өгөх вэ гэхэлэр яг одоо манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дээр бол яг хордлоготой байгаа хэсгээр бол мэдээж биеийн хордлого дархлаа сайжруулах зорилго. Нөгөө архины хордлогыг гарах 5-аас 7 хоног санарын тусламж үйлчлэгийг үзүүлчихэж байгаа. А тэрний дараа хордлого тайлгадаад ирэхлээр нь мэдэр өдрийн статустай өдрөөрөө имжлүүлэх 14 хоногийн сургалтанд явуулж байгаа хүмүүстэй. Тэр бүх зүйл маань бол даатгалын үлээр үн төлбөргүй шүү дээ. 2-3 жилийн өмнө төлбөртэй байсан бол одоо төлбөргүй болчиход байгаа. Та даатгуулагдсан тохиолдолд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг тэр дундаа энэ архин томдох архины асуудлаа шийдэх бүрэн болцоо таадаг байхгүй. Тэгэхээр бас нэг талдаа бол нийгэмд бол асуудлаа шийдэх гэж байгаа хүнд бол чөдөр тушаа үзэх ямар нэгэн байдлаар сөрөг муу зүйл бол байхгүй болсон. Яг л муу зурцлаас садна гэдэг бол тэр хувь хүнд бол маш гайхамшигтай зүйл шүү л гэж би энэгээр хэлчихсэн. За энэ мэдээж хилцүүлгээр бол бидний нэг олон жил мөрөөдөж олон жил хийх гэдэг ажлын минь гогцоо дэгэ гаргалга нь юу вэ гэдэг дээр л үүж байгаа юм байна. Энэ нийгмийн нөхөн сэргээх төвүүд сэтгэл зүйн тусламж үйлчлэгээ өгөх жижигхэн одоо газрууд бол маш их багтсан байна өнөөдөр. Хүтэмжний айл сонголт нь илүү өндөр байх байхгүй. За манай энэ сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дээр яг энэ сургалтанд хамрагдсан хүмүүсийг дэмжиж туслах бүлэг гэж. Тэ мэ? Тэр бүлэг маань насан туршдаа цааштай хувь хүн амьдралынхан одоо үнэтэй байгаа хэсгийг бид нартай хуваалцаад хамт бид нэг газар уршин тогтнож амьдрах. Зүү хандлагатай зүү хүн болохын тулд энэ бүлгүүдийг бий болох хүслээр нэлцдэг юм. За тэгээд мэдээж бүлгүүд үүсчээд ирэхлээр нийгмийн нэг имзэгт байгаа хэсгүүдээс одоо яах вэ? Яг өнөөдөр даатгалаа төлөөд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг авч байгаа хүмүүс нэг өөр. За өнөөдөр яг архины хэтрүүлэн хэрэглээтэй байгаа нөгөө хэсгийн хүмүүс яах вэ гэдэг одоо асуулт байна. Төр үлэн төрийн бус агуулгууд одоо ястаа жинхэнэ өвлөгийн буян дараа сунгаж ажиллах. Ийм шаардлага бол гараад байгаа юм. Тэгээ нийгмийн хамгийн имзэг хэсэг бол өнөөдөр нөгөө татвар одоо юу гэдэг юм тийм даатгал хурамж төлч чадахгүй нөгөө ажиллах амьдрах одоо юу гэдэг юм одоо тий ажил хөдөл энэ зүйлтэй холбоотой нөгөө имзэг хэсэгтэй л одоо хурж ажиллах хамгийн чухал байна. За хоёрт нь бол энэ ажиллах болсон хүчний талаар гэж яриад байна тий. Болсон хүч нь бол өнөөдөр тутмаг зарим аймагуудад бол баг байхгүй шахав. Тэгэхээр энэ зарим энэ хийгдэт байж байгаа аймагуд бол сайшаалтай. Одоо жишээ нь Өвөрхангай аймаг байна, Завхан аймаг байна. Нөгөө аймагуд дээр бол дэмжин туслах юу эмчлүүлэгч нь хамрагдаад дараа нь дэмжин туслах бүлэгтэй хамрагдаад ингээд цаашаа явж байгаа сайн сайн жишээнүүд бол маш олон биш үү гэдэг.
өнөөдөр энэ тулгунтсан асуудлаас бас гарах гарц биднэрт байгаа. Тэг хүмүүс санаачлалд оролцосой л гэж би хүсэж байна. За өнөөдрийн хэлцүүлэг бол маш их үр дүнтэй хэлцүүлэг болно гэж харж байна. Яг мэрэгжлийн чиглэлийн байгууллагууд яг оны ихэнд асуудлуудаа сайхан ярилцаад нөхцөл байдлын үнэлгээ бас хийгдээд ингээм хамтарч ажиллахаар бол бид нар ингээд шийдэлд хүрч байна. Үндсэндээ өвчин зэрэглэх шиг рүү нэлээд том ажлууд бас хийгдэнэ гэж бас харж байна. А нөгөө талаар эмчилгээнийхээ одоо өтөрдмжийг одоо бид нар шинжлэх гэж байна. Энэ маань үндсэндээ бол ард иргэдэд архины одоо эмчилгээний одоо стандарт одоо эмчилгээтэй одоо болгохын үүд хадгалах нэгдэж байгаа гэсэн үг. Нийгэм хамт олон суурилсан эмчилгээ бол зохицоор бас шийдэгдэх нь яг одоо бид нар хэдэн өдрийн хугацаанд эмчилгээ дараа нь одоо эргэж яаж хянах юм хяналтын тогтолцоо гэдээ маш олон үйл ажиллагаануудыг бас өнөөдөр ярилцахаар бол тохирч байна. Энэ маань бол бас нэлээ хүртэнтэй хэлцүүл болно гэж харж байна. За ерөнхийдөө ингээд сүүлийн 5 жилийн одоо хөдөлтийнхаа ингээд статистикийг харахад юм гэдэг. За залуучуудын хэрэглээ бас нэлээ өндөрсөд байгаа. А нөгөө талаар эмэгтэйчүүдийн хэрэглээний түвшин бол өндөрсөд байгаа. Яг энэ чиглэл рүү чиглэсэн үйл ажиллагааг бол бас нэлээ анхаарч байна. А мөн орсон оюутан залуучуудын хэрэглээ нэлээ бас өндөр түвшин тавьж байгаа. Оюутан залуучууд руу бид нар судалгаа хийцэн энэ дээрээ түвшиглээд бас ухаалаг нөлөөлөх ажлыг бас эрчимжүүлэхээр бол явж байгаа. Ерөнхийд нь орсон зэрэглэх чиглэл рүү гэл маш хүчтэй хамтарч ажиллана гэж одоо бол харж байгаа. Ер нь залуучуудын хэрэглээний түвшин бол нэг үе бодоход бол бас өөрчлөгдөж байгаа. Сайн үзүүлэлтүүд бас гарч ирж байгаа. Ер нь архин донд эмчилгээнд ерөөсөө үндсэн гол эмчилгээ бол ерөөсөө бүлгийн сэтгэл зүйл. Дэлхийд одоо хамгийн сайн барьж байгаа эмчилгээ бол бүлгийн сэтгэл зүйлийг хөгжүүлэх шаардлагатай. Нөгөө талаар бол дэлхийн нийт бол кейс менежмент эмчилдэг болсон. Өнөөдөр ганцхан архин донд өвчнийг аддиктологи эмчилгээгөө сэтгэл зүйч нийгмийн ажилтан бүгд төр ингэ зохицоор орж иж одоо эмчилдэг ийм систем рүү бол сөржүүлэх гээд манай хол явж байгаа. Тэгэхээр дэлхийн нийтийн одоо туршлагаас харахад бол ерөөсөө нийгмийн ажилтныг маш ихээр бэлдэж байна. Яг бүр аддиктологийн чиглэлээр нийгмийн ажилтан одоо ингэдэл олноор бэлдэгдэх юм бол энэ тусламж үүсгэх чинь бол яг аргачлал олоод явж байна. Тийм учраас одоо нийгмийн шинжилгээ ухааны маш олон докторууд өнөөдрийг хилцүүлэхэд бас орж байна. Бид бол хамтарч ажиллаад бол эхэлсэн байж. А мөн донд гэмгийн судлаачдын нийгмийн докторууд бас оролцож байна. Ингээд айгүй үр дүнтэй хилцүүл болж байна гэж харж байна. За тулгунтсан асуудал бол хүний өвс дутуу байгаа. Тэгэхээр ингээд боломжийн бол хангадаг. А уул бүтлийн хилж өгдөг. Тэгээд өвчтөр хүмүүс үед таваас төлцөвч таваа нэг байсгийн таваа гэж ингээд үргэлжлээ юм байна. Тэгээс хавч хөсө болов гэдэг ингээд өөр байн гэдэг. Бүгдийн дотор үржилдэг гэж хэлнэ. Ер нь манай сэтгцэн юмшлаар бол бүгдээрээ тодорхой хэмжээ нь гацсан үсэрлэхгүй байна гэж хэлэж байна. За өвсөн сэрвэлх ажлууд бол хуцаагаа бас хийж байгаа. Би өөрөө өөрөө төс хуцаа юм байхгүй хэдүүлээний ярьж байгаа. За ер нь бол эмчлэг олж өгөх юм аа. Эрүүл мэндийн чиглэлд эхлээд би тас байсан. Дараа нь интеграцчсан. Дараа нь дахиад би тас болсон. Ажилсаг хүлээдэг шүү. Бидний ийм боломж өгч зорлоо бол юм. Сэтгэл хангалуун. 800 гаруй сум болоо. Тэгэхээр одоо цааш та бүр бас 600 бэлтгэх хэрэгтэй болох байна. За тэгэхээр өнөөс болоод бас хүүхдийн анхаарал зөвлөлт төлөвшөлтэй болох гэдэг дээрс жаа. Ахаахан зүйл байна гэж хэлж байна. Одоо яг сты юм бэ гэхээр яг манайх нэг ийм том ялсан хагаад байгаа. Одоо эсвэлүүлэг бол руу гав удаа дээрс. Задардаг. Задраад явдаг. Энэс болоод хүн бол ямар ч ирч хүчгүй, ямар ч хэмэр сүр ундаагүй болдог. Ийм асуудал юм байна. Тийм учраас энэ энергийн одоо өхөн төвчлөлтөө бодлошоо чиглэсэн асуудал болгоо гişin нээж хэрхэн чаддгүй уу? Хөв хүний амьсгал яг тэр зэрэг энэ бүхнийг яг үгээр эсвэл авах бас насаа болоо. Сүүлд үед одоо юм гэдэг яг тэр зэрэг онцгой юу шаардахгүй нөгөө байр орчин өөрчлөлт шаардсан бол бас яг энэ бүхний юу юм асуудал үүсэх маш чухал юм шиг үү гэж ярьж байгаа.